бүрэн бүтнээрээ гарч ирдэг сонио. Гал гарсан газар болгонд энэ уйлж буй жаал хүүгийн зураг байдаг гэсэн. Алагдаж дараа нь чулуу өөр эзэнд очисон, шилжиж очисон. Тэгээд чулууг эзэмшилтэй авсан сангийн сайд нь болохоор мөн шоронд орсон. Шоронд за хоёр гадаад эмчнийг Монгол гусчих уу? Сайн байцгаана уу? Эрхэм үзэгч сонсогч та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. UA Entertainment-ийн далд ертөнц нэвтрүүлгийн дараагийн дугаар хүрэхэд бэлэн боллоо. Нэвтрүүлгийн түншээр гэр бүлийн гишүүн бүрт зориулсан Канадын алдарт Jameson витамины брэнд. Эцэг амьдралын эхлэл таны дотор. Эхийн эрүүл мэнд, ургийн зөв хөгжлийг дэмжих Jameson Prenatal Канадын амин дэм. За өнөөдөр та бүхэндээ өмнө нь бас цувралаар хүргэж байгаа дэлхийн хамгийн алдартай 10 хараалын сүүлийн 5-ыг нь танилцуулах болно. Гэхдээ яг хараалтай гэж яригддаг, хараал гэж яригддаг маш олон зүйлс байдаг учраас энэ бүхнийг та бүхэндээ цувралаар нь хүргээд явнаа. За өмнөх нэвтрүүлгийг үзэж амжиг байгаа бол та бүхэн маань өмнөх 5-ыг нь сонсороо. Ингээд өнөөдөр 6 дахаас нь эхлээд та бүхэндээ хүргэе. За тэгэхээр дэлхийд дээр өөр нь хамгийн хараалтай гэж яригддаг, бараг батлагдсан гэж тооцогддог хараалуудыг та бүхэндээ хүргэж байгаа. Тэгэхээр 6-т нь юу орд юм бэ гэсэн чинь Хопийн алмазны хараал гэж яригддаг юм байна. За үнэт хэлбэл тэр тусмаа ер нь бол маш их хараалтай агуулдаг тийм ээ. Олж газраас олвол бити аваарай гэх мэтчлэн юмнууд яригддаг. Түүнтэй адилхан бас юм. Алмазны хараал гэж олон удаа сонсч байсан баха. Энэ Хопийн алмаз бол дэлхийн хамгийн алдартай очир алмаз юм байна. За яагаад тэгэхээр сүмийн бурхны духан дээр нь гэрэлтэж байсан гэж ярьдаг. Бурхны духан дээр нь хийсэн байсан. Энэ эрднийг болохоор 17 дугаар зууны үед хулгаалan оцсон. Тэгээд хүн хулгайч ингээ авцсан. За тийм учраас лам нар араас нь хараал хийсэн гэж үздэг юм байна. Гэтэ энэ хараал нь хэдэн зуунаар дамжигдаж ирсэн хараалаа гэж үздэг. За энэ хулгайлагдсан алмаз болохоор Тэгэн хотын үнэт эрдэнсийн 8-аачин нэгэн Францэрт ахиж оцсон байгаа. Хулгаан замаар ингээд буруу замаар явсараа дахиж оцсон. Гэвчих харамсалтай нь энэ үнэт эрдэнсийн 8-аачин гих залуу тэр доороо галзуу нохтод бариулаад өгсөн гэдэг юм байна. За өгөхийнхээ өмнө болохоор энэ чулууг болохоор Францын хаан 14-р Людовикт зарж амьдсан байгаа. Бүр алижийн ингээд худалдаалцсан байсан. За хаан уг чулууны талаар тухайн үедээ юу ч олж сонсож чадаагүй байсан тул гайг гамшиг араасаа зурсаар л байсан. Ерөөсөө зогсохгүй байсан байна. За энэ чулууг нь байнга зүүдэг байсан ламбал гүнж болохоор Францын хувьсгалын үеэр алагдсан байна. Алагдаж дараа нь чулуу өөр эзэнд очисон, шилжиж очисон. Тэгээд чулууг эзэмшилтэй авсан сангийн сайд нь болохоор мөн шоронд орсон. Шоронд ороод шоронгоос өрөөсөө гарчдаггүй байсараа тэр шоронд оноос орсон гэж үздэг юм байна. Тэгээд ийм учраас энэ чулуунд гар хүрсэн бүх уран дарахчууд учир ийм битүүлэг байдлаар нас нөхцдөг буюу ямар нэгэн байдлаар засвар оруулсан. За гартаа барьж үтсэн хэм бухайч байсан дээ. Амнасаа алддаг. Зарим нь болохоор ямар шалтгаангүйгээр амнасаа хорлон гэж ороод дэлхий дээр байхгүй болдог байна. Тэгээд үүнийг хараалтай алмаз гэж нэрлэдэг байна. За дараагийнх нь их сонирхолтой хараал 7 дахь нь болохоор Текумсегийн хараал гэж байгаа. Энэ болохоор Текумсе гэдгээс илүүтэйгээр ерөнхийлөгчдийн хараалч гэдгээр хүмүүс сайн мэддэг юм байна. Яагаад тэгэхээр тэгээр төгссөн оны хараал гэж бас өөрөөр нэрлэдэг. Гэх мэтчлэн тухайн ойлголт бүрээс өөрөөр нэрлэгддэг юм байна л да. Яагаад тэгээр төгссөн хараал гэдэг юм гэхээр 1840 оноос 1960 он хүртэл тэгээр төгссөн онуудад нэг тэгээр төгссөн юмнууд болохоор Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчөөр сонгогдож ирсэн хүмүүсийн үхлийн чихтэй хачин зүй тогтолтой холбоотой хараал гэж үздэг юм байна. Тэгээ нэг бол яг аль бие усаар ингээд боталцсан ийм байхгүй гэхдээ ийм магталтай гэж яригддаг гинэ. За энэ хараалыг хинээс аль ерөнхийлөгчөөс эхэлж үүссэн юм бэ гэхээр уйлам Гаррисоноос болоод энэхүү хараалыг үүссэн гэж яригддаг юм байна. За яагаад тэгэхээр энэ ерөнхийлөгч Америкийн уугуул иргэдийг заллаад газар нутгийг нь эзлэн авах бодлого явуулсан. За тэгээ тэр тухайн хүндэд нь тэр голынх нь хүндэд нь оршдог тийм ээ. Текумсе гэдэг өдөрдөгчийг тосгоныг нь булаагаад авч гасан юм байна.
газар орныг илүү хүчээр болгож авсан гэсэн үг. За тэгтэл удирдагчийн одоо ах нь болохоор Зүнж мэрэгэн буюу одоо манай л нөгөө тэр Овг аймгийн бүү удагна гэх юм уу тийм ээ. Энэ Зүнж мэрэг нь болохоор энэ Гаррисоныг хараасан. Тэгээ хараагаад түүнийг болохоор засгийн эрх барьж байх хугацаанд үхнэ. За мөн Гаррисонтой ижилхэн тэгээр төгссөнд сонгогдсон 7 үеийн ерөнхийлөгч энэ хувь тавиланг амсах болно гэж ёрлож одоо хараасан гэж үздэг юм байна. Тэгээ өмнөөс хойч гэсэндээ үхэл араараасаа тэгээр төгссөнд болсон гэж үздэг байна. За 8 дахь нь бол бид нар хаа нэгтээ сонсч л байсан баг. Нэгт сонсч байсан, хоёрдоод ирэхэд энэхүү зургийг одоо олон газар харж исэн болов ялангуяа сошиал орчин нэлээ болоо харж исэн баг гэж бодож байна. Нэг их хүн харж байгаагүй ч гэсэндээ зургийг нь харж исэн. За энэ зураг болохоор уйлж бүү хүүгийн хараал гэж байгаа. Маш учир битүүлэг нэг юм зураг байгаа. Энгийнүүдээр ингээ харахад зүгээр нэг юм шаналлаа автаад тийм ээ уйлаад байж байгаа нэг бяцхан хүүгийн зураг шиг харагдана. Гэхдээ энэ игэл юм зураг биш. Цаана маш юм далтгүй үнцгийг отоо ахуулдаг байна. Тэгээд ер нь болохоор дэлхий дээр тайлбарлахгүй сонин хачин зүйлс бол 1-2-оор тогтохгүй шүү дээ. Тэгэхээр энэ уйлж буй хүүгийн одоо хүрх зургийн тухай нэг сонирхолтой үгийг бас та бүхэнд хүргэе гэж бодлоо. За энэ уйлж буй хүүгийн зургийн учрыг одоогоор яг хинч тайлж чадаагүй байгаа гэж үздэг байна. Хайр булаам дээрээс нь бяцхан хүүг дүрсэлсэн. За энгийн л нэг гэж хүн харахад бол нэг уйлж байгаа л хүүэнтэй гэж хараад энгийн нэг юм зураг олон айлыг ор хоронгүй болгосон гэвэл бас итгэх хүн зөвхөн битэн яриг бодит явдал гэж байгаа. За учир юу гэхээр энэ уйлж буй хүү жаал хүү гэдэг нэртэй энэ уран зургаар ханаа гойсон айл альбан газрууд удаа дараалан түүмэрт өрчдөг. Байнгын гал гарч өрчдөг. Тэг өрцсөн ч гэсэндээ эдгээр осолд уг зураг яг хамаатай юу энэ зургаас болоод гараад байгаа юу гэдгийг нь бол хотолж бол чадаагүй байгаа. За зураг гал гарах шалтгаан болоод байгаа юм уу? Үгүй юу гэдгийг одоо мэрэгчлэлтэн судлаачид аль бие усаар тогтоож чадаагүй ч гэсэндээ хамгийн сонирхолтой нь энэ зургийг байрлуулсан айл болон альбан байгууллага галд өртсөний дараа энэ зураг ямар ч гэмтэлгүйгээр бүрэн бүтнээрээ гарч ирдэг сонио. Гал гарсан газар болгонд энэ уйлж буй жаал хүүгийн зураг байдаг байсан. За тэгээд дээрэс нь энэ заавал их хөлбраар байх албагүй буюу хуулбар зургууд нь олдоод идэх байсан байна. За тэгээд тэр айлаас альбан байгууллагаас гэдэг ч юм уу те юу ч үгүй шатцсан байхад энэ хүүгийн зураг галд огт гэмтэлгүйгээр ганцаараа бүрэн бүтэн гарч ирээд байсан. За тайлгдшгүй нууцаараа алдартай Англи улсыг бид нар сайн мэднэ. Маш олон алдартай зүйлс байдаг. Англид энгийн нэг уран зургийн хуулбар гай дагуулдаг юм итгэмээргүй үзэгдэл араараасаа гарч ирсэн синээрээ үүдэлтэй байгаа. За яагаад тэгэхээр 1985 оны 9 сард энэ явдал мэдээллийн хэрэгслэр цацагдаад за маш олон хүмүүсийн одоо анхаарлыг татаж чадсан байдаг. За тэгсэн Йорк шууны одоо гал сөнөөгчд дуудлага магцаал тэр төмөр болж байгаа газар ирсэн байгаа юм л та. Гэтэл тэр төмөр бол бүр дийлт хэргүй маш их хэрэг дүрлцэж асж исэн. За гал сөнөөгчд тэр даруй маш их болгоомжилж авах хэвээр бүх арга хэмжээгээ авсан боловч байшингаас юу ч үлдээгүй. Бүр үнс нурамлуулсан ба. Одоо бүрэн бүтээ юу ч байгаагүй. Харин бүгдийг нь залгисан тэр төмөрийн үнс нурам нь дундаас өчүүхөнч гэмтэл байхгүйгээр энэ уйлж буй жаал хүү гэдэг энэ зургийн хуулбар нь олдсон. Яг их хуулбар биш, хуулбар нь олдсон юм л та. За тэгээд яагаад энд гайхаад исэн бэ гэхээр энэхүү гал сөнөөгчд энэ зургийг өөр бүрэн гас хүртэл бүрэн бүтээр гаргаж авч ирсэн байдаг. Тийм учраас энэ маш сонирхолтой давхцал гэгээд маш сонин санагдсан юм байна л та. За тэгээд энэ бүхнийг харсан гал сөнөөгчдөөс болохоор Питер Холл хэлэхдээ гонигтай ийм алаг нүднээс нь тусах одоо нулимс нь ингээд урсж байгаа. Тэгээ хацрын дагуу урсах одоо энэ хүүг дүрсэлсэн, бяцхан хүүг дүрсэлсэн ил зураг харагдаж байгаа шигээ гимгүү үед биш юм шиг байна да гэж таамаг анх төвшүүлж байсан юм байна. За энэ таамаглаа тухайн үедээ бол энэ гал сөнөөгч ахтаал хэлсэн байгаа юм л та. Энийг сонио ингээд оцсон айл болгоноос энэ зураг юу ч үгүй шатцсан байшингаас энэ зураг л бүрэн бүтэн гарч ирээд байгаа юм а гэхэд нь ах нь чи одоо арай л хэтрүүлээд байгаа юм биш үү? Арай л хэтэрх юм хурц цогт автаад байна да гэдэг тухайд шоолж исэн. Тэгээд дээрэс нь энэ таамгийг нь няцаах гэж оролцсон. Няцаахтаа нөгөө зургийнх нь
хуулбарыг аваад энэ гал сүмнөгчөнд хүрсэн ах нь гэртээ үлгэрсэн байна. Харамсалтай нь яг маргааш нь буюу тэр зургийг аваад үлгэрснийг нь маргааш нь энэ гал сүмнөгчийн ахих нь байшинд гал гарсан. Гал гараад юу ч үгүй шатсан тэр үнс нурмын дотроос бүрэн бүтэн уйлж буй жаалын зургийн хуулбарыг гаргаж ирсэн байна. За энэний дараагаар одоо тохиолдол давхцал гэхэд хэтэрхий олон байгаа дэсэн учраас сан санны редакц руу уулзтаад үүнтэй адил зүйлийг ярьсан байгаа. Маш олон хүмүүс яригдчих хэлсэн. За орон нутгийн мэдээллийн хэрэгслүүдээр энэ тухайд цацагдахыг сонссон хүмүүс муу ёр шүглсэн зураг гэж одоо үзээд ерөнхийдөө гэртээ байгаа нуйлж буй хүүгийн жаал хүүгийн хуулбар зургуудыг гэрээсээ гаргаж хайцгаасан байдаг. За гэтэл энэ зураг байгаа газар төмөр гараад зогсохгүй. Дээрээс нь хамгийн сонирхолтойнч гэх юм уу зургийг устгахад тусалсан хүмүүс хүртэл төмөрийн хохирогч болоод исэн. Тэгэхээр энэ зурагтай одоо холбоотой гэж үзэхээс шарахгүй байсан юм л да. Сан санны редакцид энэ уйлж буй жаалхуу зургийн хуулбар олон мянгаар ирсэн. Бүр ингээд маш олноор ирснийг нь бүгдийг нь устгасан юм байна л да. Сан санны редакцийг одоо бүгдийг цуглуулж авч байгаа. Тэгсэн энэ устгалаас хойш удалгүй нөгөө сан санны байранд маш их төмөр гарсан. Ахаал нөгөө галтай холбоотой. За тэгээд ийм учраас маш олон хүмүүсийн судлаачдын анхаарлыг татаж одоо энэ хүү зургийг судалсан боловч яг юм тайлбарлах яг тийм болоод байна гэж тайлбарлах голыг нь олох тийм тайлбарыг бол олж чадаагүй. За гоц мэрэгчлээ хүмүүс урлагийн бүтээлүүд бүтээгчийнхээ энергийг агуулдаг гэж үздэг ч гэсэндээ энерги нь хүний сэтгэл зүйдэл одоо нөлөөлөхөөс биш төмөр гаргах хэмжээнд очихгүй штэ гэж үздэг байна. За тэгээ 1980-ад оноос нэрд гарч байгаа хойш одоо энэ зургийг болохоор за маш их алдартай Испани зураач Бруно Амадио гэдэг хүн зурсан гэж үздэг юм байна. Тэгэд 1969 онд болохоор Мадридэд амьдарч байхдаа Дон Ванилло хэмээх өнчин хүүг олсон юм байна. За тэг хүүгийн эцэг их нь түүмэрт осолдож өөд болсон. Хүү үл мэдэгдэх шалтгаанаар амьд үлдсэн гэж үздэг байна. Олон хүний амнаас авч утсан аимшигт төмрөөс амьд гарсан хүүгээс тосгоныхан цэрвэж хэлсэн. Одоо бараг яагаад ингэ ганцаараа амьд үлдчихсэн ингээд түүнийг нэг талтаа шидтэн гэж үзсэн, нөгөө талтаа муу ёрын одоо сүнс шүглсэн гэж үзсэн байна. За католик сүмийн санваартан одоо энэ хүүгийнхэн санваартан болохоор энэ хүүгийнхэн талаар ярьж сэрэмжлүүлэг болгосон байгаа юм л та. На хүүч одоо нэг л биш юм биш үү те. Тэр олон хүн нас орсон төмрөөс ганцаархны амьд үлдэнэ гэдэг сони юм да. Гэхдээ нь одоо мухар сууцаг та одоо буруу юм ярьж байна гэдэг нэг тийм тооч авч хэлэлцээгүй юм байна л та. За энэс хойш болохоор Бракулоны урлан шатаж өгөө болоход энэ жаал хүүг буруутхан тэгээд зэмлэж одоо цангасан байгаа юм л та. Чамаас л боллоо. Тэр одоо олон хүн хэлж яхад нь би өөрийгөө ингээд өөртөө анхаарчгүй явдаг. Гэхдээ нь хүү маш ихээр гомдож уйлсан байна. Тэгээд тэр цагаас хойш хинч тэр хүүг олж ахиж хараагүй гэж байгаа. Тэгэд энэ явдал тухайн үед ингэсгээд намдсан боловч Европт зураачдын бүтээлтэй холбоотой эмгэнэлт явдлууд араасаа гарах болсон байдаг бахнэ. Тэгэхээр энэ зургийг зурснаас хойш ахаад л нэг муу мухай юмуд тохиолдож ирсэн. Яагаад гэдгсэн доороо маань гихч бүсгүй зургийг авсан юм л да. Тэгээд 6 сар болоогүй байдал. Дөнгөж аваад 6 сар болж итэл байшин юу ч үгүй бүгдээрээ шатсан. Тэгээ нөгөө нэг уламжлалсаар нөөлж буй жаал хүүгийн зургнаас бусд нь юу ч үгүйгээр бүгд шатсан байна. За араас нь Сандра Крикс энэ зургийг худалдаж аваад цөхөө хонжсэн. Тийм удаагүй байж идэл нь хадам эгч найз хоёртойгоо галд ортож сүрэх төгсөн байна. Тэгээд азар эсэмэнд гарсан ч гэсэндээ гэрээс нь үлдсэн юм юу юм гэхээр өнөөл нэг уйлж буй жаал хүүгийн зураг л бүрэн бүтэн байсан байна. За араас нь Линда Жини гэх хоёр бүсгүй энэ зургийг бас хоёулаа нэг бүрэлдэж авсан байгаа хуулбарыг за гэртээ тавья гэд нэг авсан. Харамсалтай нь хоёулынгийн гэрт нь гал гарсан. Бүр хоёуланд нь тэгээд л хоёулынгийнх нь гэрээс бүрэн бүтэн үлдсэн юм юу гэсэн ахаал энэ уйлж буй жаал хүүгийн зураг л бүрэн бүтэн үлдсэн байдаг. Тэгэхээр бас их сонио. За рестораны эзэн Джек Бэр энэ уйлж буй хүүгүүний зургийг ажлынхаа байранд тавьсан байгаа юм л да. Хананаа ингээ үлдсэн. Тэгээд мөн л 6 сарын дараа одоо ресторанд нь гал гарсан. Тэгээд бас л зүг зүгээр бүрэн бүтэн үлдсэн юм нөгөө зураг л ягаачгүй байсан.
За гэтэл 6 сарын зургийг хандаа үлгснээр дараа 6 сарын дараа гал гарсан. Тэгээ энэний дараа зураг бүтээлдсэн байсан. Ахаад эннээс хойш жилийн дараа тэнд ресторанд нь ахаа гал гарахад нөгөө зураг нь ахаад бүтнээрээ байж гисэн. Тэгэхээр нэг ресторанд 2 гал гарахад хоёуланд нь энэ зураг л одоо бүрэн бүтээлдсэн байдаг. За тэгээд энэ одоо рестораны эзний хувьд болохоор тийм одоо мухар сүсэг гэдэг ч юм уу иймэрхүү юмд итгэдэггүй учраас энэ галт төмөр энэ зурганаас огт болоогүй гэж юусоо гэрээсээ холдуулаагүй одоо хадгалсаар байдгаа гэж ярьсан. За харин Бовч ирж уйлж бух өгөөний зураг ямар ч хор учруулаагүй эсэргээрээ бүр харин ч баяр баясгалан авчирсан гэж үздэг юм байна. Тэгээ яасан гэдгсэн чинь энэ зургийг авч явахт нь замдаа явж исэн юм л да Боби машин өвдөрсөн маа. Ингээ Боб засаг учраа олохгүй ийш тийш хартал хогийн савнд уйлж буй өгөөний зураг ингээ харагдсан гэж байгаа. Зураг авах гээд ингээ явж байгаа. Яаж олсон гэр ингэж олсон юм л да. Тэгээ харагдсан маа. Тэнгүүт нь аваад машинтаа хийчих. Гэтэл мотор нь шууд нөгөө асахгүйсэн машин шууд ингээ хассан. За тэгээд 7 хоногийн дотор Бобод 3 удаа хожил таарсан. Буюу сэргээр дандаа юм хацтай юм болоод байсан. Тэгэхээр энэ митийн зурагтай холбоотой маш олон сонирхолтой сайнж тэр мууч тэр юмнууд байдаг. Гэхдээ сайн гэхээс илүүтэйгээр галтай холбоотой муу мухай одоо түүхүүд нь илүү олон байдгийн байна л да. Тэгэхээр бас сонирхолтой юм. Тэгээд олон ч түүх байдаг. Тэгэхээр яг үнэн удлыг нь мэдэхгүй юм. Ямар ч хэсэн түүмэр гарсан газар болгонд их хувь биш юм а гэхэд хуулбар зургууд нь одоо бүрэн бүтнээрээ байж исэн гэдэг нь сонирхол юм. За ингээд цааш нь үргэлжлүүлээд хэдүүлээ дараагийнхаа. Хараал руу орё тийм ээ. Өнөөдөр та бүхэндээ дэлхийн одоо за батлагдсан гэж хэлж болохоор даам дамжиж яригддаг 10 хараалыг хүргэж байгаа. За 9-т нь болохоор полтергейстийн хараал гэж байгаа. За полтергейст болохоор полтергейст бол 1982 оноос эхэлж гарсан 3 ангид аимшиг киноны анхных нь гэж яриаддаг. За энэ кино өөрөө болохоор маш их юм хүчрхийлэл агуулсан зурагтай. За дээрээс нь далд утга санаа ихээр харуулдаг учраас энэ нь нууцлаг одоо ер нь хараалт агуулсан юм биш үү гэж одоо яригддаг ярианы гол бай болсон байгаа. Тэгэхээр энийг нь за нэг талдаа тийм гэж хүлээн зөвшөөрөх аргагүй ч гэсэндээ үгүй ямар ч холбоогүй гэж үгүйсгэх ч бас аргагүй юм байна. Зураг авалтын энэ киноны зураг авалтын багийн 4 гишүүн. За түүний дотор 12 настай жүжигчин Хезер Орог киноны эхний болон сүүлийн анги гарах хугацааны дотор учир битүүлгээр нас барсан. Ямар нэг одоо тий юу болсон тогтохгүй ингээ нас орсон байдаг. За тэгээд яагаад энэ киног тэгтлийг хараалтай гэж үзээд идэг юм бэ гэхээр хараалын гол шалтгаан нь зарим үзэгдлийг одоо зураг авалтанд нь яг жинхэнэ цогцос хүүр оролцуулснаас болсон. Тэгээ өгсөн даня нас орсон хүмүүсийг хүнлээг угаас болсон. Түүнээсээ болж энэ кино хараалтай гэж бас яригддаг байна. За өнөөдөр хүргэж байгаа сүүлийн мэдээлэл нь бол за аравт нь Кеннедийн овогтны хараал гэж яригддаг байна. За өнөр өтгөн маш өнөр өтгөн энэ гэр бүлийн хин нэг нь золгүй явдалтай тохиоллоор тийм ээ явдлаар хорвоогоос одоо халих нь байж болох л зүйл. Гэхдээ одоо юу гэдгийг маш олон хүмүүстэй гэр бүл бол аль нэг нь одоо ингэ золгийн явдал тохиолдол байж болох зүйл гэж үзэгч гэсэндээ энэ Кеннедигийн гэр бүлийнхнийг хэтэрхий олон үхэл дайрсан гэж үздэг байна. За тэгэхээр бусад олон хараалаас одоо хараалтай адилаар нэг адилаар яадаг юм хэрэг Кеннедигийн гэр бүлийн хараалч бас шудраг бус явдлаас үүдэлтэй гэж яригддаг юм байна. За тэгэхээр өрхийн тэргүүн Жозеф Кеннеди охин Розмарига 23 настай байхад нь одоо тархины мэс засалд орохыг шаардсан маа. За тархины мэс орохыг шаардсан. Тэр Розмариг оюуны хомсдолтой гэж үзсэн маа. За сэтгцний авч ирүүл бишээ гэж үзээд өөрийгөө үнэлэх, шийдвэр гаргах зарим чадвараас нь салгаж за амхандаа л ачааг нь хөнгөлгөө охиноо ингэ зоогож ахаар буюу сэтгцийн хувьд цоо ирүүл биш учраас мэс засал хийлгэжүүл зүгээр болно гэж үзсэн байгаа. Гэвч харамсалтай нэнхүү мэс засал охинд нь огт тус болоогүй. За нөгөө аавынх нь хүсэж ийсэн амьдралыг нь хөнгөвчлөх биш бүр хөндрүүлж орхисон буюу Розмари 86 нас хүртлээр жинхэнэ бүр утгаараа тахир дутаг хүний амьдралаар тийм ээ хөгжлийн бэрхшээлтэй хүний амьдралаар амьдрсан байдаг. За
Гэхдээ Жозеф Кеннедигийн 5 хүүхэд дотроос яг жам ёсныхоо үглээр өнгөрсөн бурхан болсон нь ганцхан Розмари гэдэг охиноох нь. Харин бусад 4 хүүхэд ойр гэр бүлийн бүх гишүүд нь учир битүүлэг байдлаар ойр ойрхон нас орсон байдаг байна. Тэгээд шудраг бус байдлаас үлдсэн буюу одоо Кеннедигийн гэр бүлийн хараалыг ааваас нь үүдэлтэй хараал гэж үздэг байна. Ингээ гэр бүлийн баг бүх гишүүд нь одоо маш залуугаараа өнгөрцгөөсөн. Харин энэ одоо Жозеф энэ 5 хүүхдийн дотроос өөрийн өглөөр л өнгөрсөн ганцхан охин нь энэ мэс засал хийлгэсэн Розмари гэдэг. Харамсалтай нь Розмаригийн хувьд бол 86 нас хүртлээр одоо тахир дутуу хүний амьдралаар амьдарсаар хагаад орвог өргөсөн түүхтэй байна. За гих мэтчлэн хорвоо дэлхийн сонин хачин тайлагдшгүй нууцуудыг яриад байвал маш олон зүйлс байгаа. Та бүхэнд цовруулаар ингээ хүргэх болно. За магадгүй таны талаар сонирхдаг судалдаг бол манай нэвтрүүлэгт зочноор оролцох бүрэн боломжтой шүү. Өнөөдрийнхөө нэвтрүүлэгт хамт байсанд баярлалаа. Энд үргээд дугаараа өндөрлөе. Дараагийнхаа дугаараар иргэн баяртай харилцгаая. Түр баяртай. Эцэг амьдралын эхлэл таны дотор. Эхийн эрүүл мэнд, ургийн зөв хөгжлийг дэмжих Jensen Prenatal Канадын амин дэм.